амгалан гэшүү асуулт сууна. За энэ хуулийг харлаа л да. Тэгээд энэ хуулиар яг өнөөдөр Монгол улсад үүсцэн байгаа энэ асуудлыг шийдэж чадах юм уу? Мөхөдөр сайдаа. Энэ хуулийг та нар өргөн барихаас өмнө өчөөсөн ажиллах энэ чинь бадилхан сайдын үед өргөн барьсан хууль юм байна шүү дээ. Тэгээд та нар чинь шинэ сайд томилогдсон одоо шинэ яам ажиллаж байгаа. Та нарын ярьж байгаа юм бол харин энэс илүү их том юм яриад байсан гэж би санаад байна. Өмнө барьсан одоо энэ хуулийг үргэлжлүүлээд ингээд явах нэр нь ямар одоо үр дүн авчрах юм бэ? Мөхөдөр сайдаа. Өөрөө чи яриад байсан үсээд байсан юмар энэ хуулийг чинь бол шийдэж чадахгүй шүү. Ийм жижигхэн үрэнд одоо нэг аймаг нийслэлийн ерөнхий архитектор хинд явах уу гэдэг ийм жижигхэн үрэнд эргэсэн асуудлаар ингээд нэг юм хууль том энэ чинь маш том хууль шүү дээ. Өнөөдөр Монгол улсад үүсцэн байж байгаа энэ агарын бохирдол, хөрсний бохирдол, энэ түгжрэл, энэ дэд үтсийн хоцрогдол, энэ бүхэн чинь ерөөсөө л энэ өнгөрсөн хугацаанд Монгол улсад энэ хот төлөвлөлтийн бодлого алдагдсныг гай нь өнөөдөр ингээд бид нар бүгдээрээ эдлээ сууж шүү дээ. 3.2 сая хүнийхэн 60% нь Улаанбаатар хотод. Үлдсэн нь тэгээд 21 аймаг 330 сум. Сумдаас авахуулаад бүх асуудлууд байгаа байхгүй. Ерөөсөө энэ бусад улсуудын тогтолцоо харахад бол тэгэл 1-р төлөвлөлт, 2-р төлөвлөлт, 3-р төлөвлөлт гэдэг ийм зарчим барьж явдсан юм байна шүү дээ. Тэгээ таны энэ өргөн барьсан одоо өргөн барьсан ч яг одоо ингээд тайлбар хийх гэдэг энэ хуулиар чинь бол өнөөдөр энэ Монгол улсад үүсцэн байж байгаа энэ асуудлуудыг яг одоо яг яаж хийх вэ? Би нэг яаж хийх гэнгээ ингээд байхан хайлаа л да. 56 хуулийн давхардал хэдл зөрчлүүд арилгах юм байна гэсэн нэг ийм л зүйл байгаад байгаа. Яг одоо энэ хууль батлагдаж гарснаараа өнөөдөр энэ сумн дээр энэ хот төлөвлөлтийг хариуцах, аймаг дээр хот төлөвлөлтийг хариуцах, нийслэл дээр хот төлөвлөлтийг хариуцах, энэ хот төлөвлөлтөн дээр үүссэн, өнөөдрийн үүссэн энэ нөхцөл байдлуудыг чинь бид нар ер нь яг яаж шийдэл нь яг ямар шийдэл харагдаад байна. Би эндээс ерөөсөө шийдэл харахгүй. Ерөөсөө л нэг хідэн бичиг цаасны стандарт урдхийнхаас нэг жаахан сайжрах юм байна. За нэг хідэн хуулийн хийдлийг наан цан арилгаж байгаа юм байна. Энэ том хууль дээр энэ бодлогын Дэлхийн банк гэдэг юм уу, Азийн хөгжлийн банк гэдэг юм уу, энэ олон зуун жилийн хот байгуулалтаараа хөгжсөн энэ улс орнуудын бодлогын одоо зөвлөмжүүдийг бид нарын хуулийн дээр зааж өгөхгүй юм. Бид нар чинь нэг хотын нэг 20-30 жил сүүлийн үед нэг ингээд хот барих гэж оролдож байгаа л юм айл шүү дээ. Тэгээ сумын засаг дарга өнөөдөр энэ аймгийн засаг дарга нарын аймгийн төвийн сумын засаг дарга нар бол юу хийдгүүл газрын наймын л асуудал хийдэг шүү дээ. Өөрөөр томоор сэтгэж байгаа юм юу ч байхгүй. Иргэдийн 0.07%-ийн газрыг л иргэд авах нэг эрхтэй. Бусдаар бол ямар ч тэр нөгөө одоо цаашдаа бол энэ аймаг сумын төв дээр цэцэрлэг сургууль барих газаргүй болчих сууж шүү дээ одоо. Бүгд тэ хашаалаад автсан. Улаанбаатар хотод биш аймгийн төвд. Цаашдаа одоо ингээд цэцэрлэг сургууль, ногоон байгууламж, имлэг барих газаргүй сууж шүү дээ. Гэтэл хідэн гагаар нэгэ хасцсан. Ийм бодлого төлөвлөлт өнөөдөр Монгол улсад үүсчихэд байхад бид нар энийгээ засахгүй л чинь энэ юм биш үү? Эрхцүүн орчноо засахгүй л чинь энэ юм биш үү? Цаашдаа одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр аймгийн төв болно. Аймгийн төв бол. Аймгийн төвд маань хот болно. Зайшгүй одоо тэр хот болоход барих хууль чинь энэ байхгүй. Тэгэхэд ганцхан нэг ерөнхий архитектор хэн тавих уу гэдэг энэ асуудал яриад ингэж суулдаг бол үнэхээр туулийн хангалтгүй байш. Туулийн хангалтгүй. Тэр энэ дээр би тодорхой хариултуудыг авъя. Өнөөдөр Монгол улсад үүсцэн байгаа энэ бодлогын хот төлөвлөлтээр үүсцэн өнгөрсөн хугацаанд үүссэн асуудлыг ямар эрхцүүн шинжилт хийх юм шинжилүүд орж ирж байгаа юм бэ? 1 2 3 4 5 гэд нэг хэлээд өгөөч. За 85 дугаар микрофон дээр Мөхөтөр сайд хариулъя. За Эх-Амгалан гишүүний асуултанд хариулъя. Ер нь хотоололтын харилцаа 3 хуулиар зохицуулагдж байгаа. Энэ бол хот байгуулалтын хууль, хот осгоны эрхцүүн байдлын тухай, хотыг дахин хөгжүүлэх тухай. Ер нь энэ гараад байгаа асуултууд дандаа бас хотыг дахин хөгжүүлэх хууль одоо 2015 онд батлагдсан. Бас тэр харилцаа бол байгаа. Энэ хот байгуулалтын бол 98 онд батлагдсан. Дараа нь 2008 онд батлагдсанаас хойш өнөөдрийн хооронд хотыг байгуулах мас олон шинэ харилцаанууд бий болсон юм аа. Одоо шинэ хот байгуулалтын бол үндсэн хууль нь байгаа даа. Бидний бас нэлээд асуугаад байгаа асуулт бол хотыг дахин хөгжүүлэх хуультай холбоотой бас асуултууд гараад байгаа. Одоо энэ хот байгуулалтын хууль нь бид нар шинжилж оруулсан хэд хэдэн асуудлыг хөндөж оруулсан юм аа. Нэгдүгээр бүсчлэл. Аливаа хотуудын бүсчлэлийг гаргаж өгснөөрөө тэр хотуудын одоо бүс нутгийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө хичээгсэлсэн ерөнхийлөөдөө энэ бүсчлэлөө тогтоож оруулж өгье. 9 бүсчлэлийг бид нар оруулж ирсэн. Орон сууцны үйлдвэрлэлийн аюул жуулчлал юм. Дараа энэ бүс нутгийн төлөвлөлтийг оруулж өгч байгаа юм. Ер нь тогтолцооны хувьд
энэ хүн амын нутаг шинж үйлчлэлтийн ерөнхий төлөвлөгөөнөөс улбаалаа доош хотын ерөнхий хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, хотын хэсэгчлэлийн ерөнхий төлөвлөгөө, баримтжлийн төлөвлөгөө гэдэг энэ өнгөрсөн хугацаанд гарч ирсэн энэ зайлшгүй хийгдэх ёстой энэ тогтолцооны асуудлуудыг бид нар бол оруулж өгсөн. Удирдлагын нэгдсэн тогтолцоо гэж хэлжин сайхан сая Сүхбаатар гишүүний асуусан асуултанд хариулсан. Он хотуудын ер нь архитекторыг одоо тухайн орн нутгийн удирдлагаас хамаарч томилгож байгаа асуудлыг мэрэгжлийн болёо гэсэн бидний асуудлыг бол гаргаж өгч байгаа. Энд хяналт шинжилгээ ер нь хаягдсан байгаа юм аа. Бид нар энэ батлснараа 2 жил тутам хэрэгжилтийг хяндаг болъё. Нөгөө ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилтийг энэ хэрэгжилтийг хяндаг тогтолцоо байхгүй байгаа гэсэн. Тэгээд одоо хариуцлагын тооцдаг болъё гэдэг 2008 оны энэ хуулийг одоо бас нэлээд хариуцлагажуулж олон талууж орж ирж байгаа. Тэгэхээр энэ ихэнх одоо бас хүндэгдөд байгаа асуудал гэр оролын дахин төлөвлөлт энэ асуудлууд бол ашиглалтын шаардлага онгохгүй байгаа байшин алдаа оноо яах вэ гэдэг бас нөгөө талд энэ хотыг хот суурин газрыг дахин үгжилүүлдэг хуульд холбоотой харилцаанууд байгаа юм аа. Тэгэхээр өнөөдөр энэ хот байгуулах тухайн хуулийн шинжилсэн хариулга бол үндсэн гол тогтолцоонуудыг энэ эрх үүргүүдийн оруулж өгч одоо шинжилсэн хариулж байгаа хэлбэрээр явж байгаа юм аа. За, энэ хамгийн гүшүү 1 минут үгүй тодруулъя. За, яг хөө хот суурин газруудын бүсчлэлийг ингээд нэг юм хуулиар хүчээр хийж болох байх л та. Гэхдээ энэ бол эдийн засгийн тогтолцооны асуудал гэхгүй. Тэнд зах зээл бий болох уу? Тэнд хүн амьдрах нөхцөл бий болох уу гэдэг. Зүгээр ингээд нэг юм мэрэгжлийн гэдэг юм уу зүгээр нэг юм бүсчил татаад нэг горьх татаад ингээд гортик татаад ингээд орчих болохгүй л дээ. Тэрвэрэ нэг хот өгчихгүй тэнд зааснаар чи тэнд очиж амьдрах гэснээр хүмүүс тэнд очиад амьдрахгүй л дээ. Тэр энэ чинь бол энэ цогцоор нь харах асуудал байхгүй, бодлогын цогцоор нь харах асуудал байхгүй. Зам, эрчим хүч тийм ээ? Одоо тэр бүх асуудал хотын тэр бодлого чинь бүгд тэрэ цогцоор байна. Тэгэхээр энэ хуулиар тэр бүх юмнууд чинь одоо бүгд тэрэ цогц бодлого явуулж чадах юм. Одоо дэлхийд чинь энэ маш том технологийн дэвшил бий болчиход байна ш, байж штэ. Google Map тийм ээ? Одоо бүр багийн газар зүйн төлөвлөлтийн хүртэл бид нар энэ технологиор хийж болно ш. Тэр энэ хуулийн зохицуулт төр чи одоо энэ технологийн улс оронд үүсцэн технологи. За 83 дугаар микрофон төр магнас өрөнд арах нэмэ тариулчихо. За эгэн булан гишүүний тодруулгад нэмж хариулъя. За сая ер сайдын хэлсэн дээр нэмж давхцуулахгүйгээр хэлэхэд ер нь энэ хот байгуулалтын хуулийн амин сүнс нь өөрөө төлөвлөлт байгаа. Тэгэхээр бид нар энэ төлөвлөлтийн асуудлаа ер нь бол онцгойлон одоо анхаарч нэлээд дэлгэрэнгүй хийдлгүүгээр одоо асуудал орулж ирсэн. За тэгэд энэ төлөвлөлтийнхөө баримт бичгүүдийг сая сайд хэлсэн 2 жил тутам хяналт шинжилгээ хийн. А тэрнээс гадна хэн боловсруулах вэ? Яаж боловсруулах вэ гэдэг энэ гол асуудлуудаа оруулаад тэгэ хэрэгжилтийн онцгойлон анхаарах хэрэгтэй гэдэг энэ хоёр талаас нь авч үзсэн. За бид нар бол бүс нутаг хот төлөвлөлтийн хүрээлэн гэж одоо хуучин байсан энэ аж ахуйн тооцоод үйлдвэрийн газраа гаргаж ирээд энүүгээр 8 одоо төлөвлөлтийн баримт бичиг байна. Энэ 8 төлөвлөлтийн баримт бичиг болон өөрөө хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөтэй байна. Тэгээ энэ 8-аас хамгийн гол юм гол хэсэг болох хүн ам нутгийн сүрэглэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө бол 15-аас 20 жилийн хугацаатай их том юугаар гаргаж ирээд. За, их хамглан гүшүүн 1 минут. Гэхдээ та нарын энэ хүсэж байгаа юмнууд чи ажил хэрэг болоосоо гэж би хүсэж байгаа байхгүй юу? Ажил хэрэг болоосоо гэж. Тэгэхээр одоо ингээд баахан төлөвлөлтүүд ярьж байна. Монгол улс 330 сумтай. Өнөөдөр энэ 330 сумаас хэдэн сум нь өнөөдөр ерөнхий төлөвлөлттэй? 21 аймаг чинь ч гэсэн ерөнхий төлөвлөлтгүй сууж байгаа шүү дээ. Ерөнхий төлөвлөлтгүй сууж байгаа. Тэгэхээр одоо эдийн засгийн ямар санхүүжилтийн их үүсвэр за ерөнхий төлөвлөгөө хийх юм байна. 2 жил тутам янах юм байна. За тэр ерөнхий төлөвлөгөө ямар их үүсвэрээр хийх юм? Тэгэл аймагт нь суманд нь үүрэг болгоод өргөчдөг тэн чинь мөнгө байхгүй шүү дээ. Ямар ч мөнгө байхгүй шүү дээ. Өнөөдрийн 20 жилийн бидний алдсан алдаа чи ерөөсөө л тэнд байгаа шүү дээ. Төлөвлөлтгүй өгчих гэж оролдсон. Урсгалаараа өгчих гэж оролдсон. Хин нэгэн даргын хүсэл эрмэлзлэр өгчих гэж оролдсон. Тэгэл өнөөдөр монголчуудын өнөөдөр байгаа асуудал энэ байхгүй юу? Утаа, хөрсний бохирдол, түгжрэл, энэ бухимдал, стресс. Тэр чинь энэ хуулиар зохицуулагдаж чадах юм уу? Тэр За, гүцээгээ тайруулч. 83 дугаар микрофон дээр. За, бүс нутаг хот төлөвлөлтийн хүрээлэн байгууллаад бид нар энэ хуулийн 6-гийн 2-1-2-4 хүртэл энэ одоо
энэ хэсгийг болохоор зэрэг одоо юу энэ манай энэ хүрээлэн боловсруулъя. Бид нар өнөөдөр тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгж байгуулгаар боловсруулад өнөөдөр 180 сум нь ерөнхий төлөвлөгөөтэй байгаа боловч яг өнөөдөр бол шаардлага хангахгүй байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрсэн судалгаа хийгээд. Тэгэхээр төрийн эрх үхий одоо хариуцлага хүлээх байгууллага нь өөрөө шинжлэх ухааны үндэслэлтэй хийхгүй бол бас болохгүй байна гэдэг ийм юунд хүрсэн. За санхүүжилтийн их үүсвэрийн бол бид нар олон талаар зааж гисэн олон улсын одоо зээл тусламж, за тэгээ улсын төсөв, орон нутгийн төсөвгээ тал өрөөсөн зааж гисэн байгаа. За за одоо санхүүгийн Гамбатар гишүүн асуулт асууя.